Сайн байна уу? Би Улаанбаатар цэргүүдийн итгэгч мөхтөр гэдэг хүн байна. Та бүхэнтэй бас уулзж байгаатай үнэхээр ба талархаж байна. Тэгээ яг энэ цаг мөчид мөнхийн эзнийг мөнхийн эзэн намайг ямар байхад өөрчилсөн бэ? Ямар байхад өөрчлөөд одоо ямар хүн болгосон бэ гэдэг энэ гэрчлэлийг хийх боломжийг өгсөн үнэхээр талархаж байна. Тэгээ мөнхийн эзэн үнэхээр талархаж байна. Тэгээ би мөхтөр гэдэг хүн маань би яг ямар хүн байсан бэ гэхлээр урдны амьдрал маань арх дарсыг уудаг, бусад залуучуудтай адилхан зугаат сэнгэлийг хөөдөг, задон цохон хийдэг, ямар ч утга учиргүй алсын хараар зориг байхгүй хинч биш ийм амьдралаар би амьдарсан байгаа. Харин Есүс Христийг өөрийнхөө амьдралдаа оруулсанаас хойш Бурхан миний амьдралыг, Бурхан бүх байдлыг минь баяр хөөр, амар тайван, ажиргалтай тэр байдлаар өөрчилсөн байгаа. Тэгээд энэ цаг мөчид ч гэсэндэ Монголын нийт залуучууд ч гэсэндэ надтай адилхан хэцүү дарамт, надтай адилхан амьдралын зориг алсын хараа байхгүй. Зөвхөн нэг хүн өдрийг л яаж өнгөрөөх, аргацааж өнгөрөөх үгсэн ийм амьдралаар амьдрсан намайг Бурхан өөрчилсөнтэй адилхан өнөөдөр таныг ч гэсэн Бурхан өөрчилж хүсэж байна. Намайг Оюун Билэг гэдэг. Би Улаанбаатар цуглааны итгэгч байна. Би энэ цуглаанд явхаахаа өмнөх энэ амьдралын энэ гэрчлэлийг би хуваалцах гэж байгаадаа би маш их Бурхан талархаж байна. Тэгвэл би энэ ертөнцийн эзэн Есүс Христийг би мтэгүү байхдаа би энэ миний урдныхын амьдрал бол маш хэцүү тийм архны тийм архичин тэрийн амьдралаар би амьдарч байсан. Тэгээ энэ архны энэ амьдралаар би энэ Есүст итгэхээс өмнө би энэ үр хүүхдээ ир нөхрөө тийм ээ хамт байгаа тэр найс нөхдөөгөө хүртэл би маш их зовоож байсан. Би тэрийгээ энэ хүмүүсээ зовч нь би мэддэггүй байсан. А тэгээ би энэ Есүст итгэхэд үнэхээр би итгэснээрээ би энэ цуглаанд би ирээд би Есүст итгэснээрээ би миний амьдрал өөрчлөгцөө. Одоо бол би ахнаас л бүрэн гарсан, би өөрчлөгдөж чадсан. Энэ бол үнэхээр Есүсийн үгний тийм ээ хүч чадал юм аа. Тэгээ миний одоо энэ бас ард найс нөхөд бас ах дүүнэр та нартаа бас ингээ би уриалмаар байгаа хгүй юу. А тэгээ та нар бас ингээд над шиг Есүст итгээд үнэхээр итгээд ингээд энэ архины төсөөс гараасаа гэж та нарс хүсэж байна. Эзний өдрийн мэнд төргий. За бид нар бас өөрөөр ин мэдчилдэг байгаа. Энэ юу вэ гэхээр та бол ерөөлийн сууг. Мөн үү? Таунд ихтгэлтэй байна уу? Энд ерөөлийн сууг сууж байгаа гэдэгт би ихтгэлтэй байна. Энэ цаг үед Тэнгэрийн цонх нээгдэж Эзэн Бурхны гайхамшигтай үг тунхаглах гэж байна. Тэр үгээр дамжуулаад эзний агуу ивэлийг аваасэ гэж ерөөж байна. Та энд орж ирэхдээ яаж орж ирснийг би мэдэхгүй. Таны сэтгэл өвдсөн, таны би өвдсөн, та сэтгэлээр унсан, та шантарсан, та гутарсан, та зовсон. Магадгүй та бас гим нүгэл дотор явж байгаа бол эндээс гарахдаа та эдгрээд, чөлөөлөгдөөд, босоод, сэргээд эзнийг магтаад гараасэ гэж хүсэж байна. Өшин бидний мөрөөл өргөж байгаа энэ эзэн бол амьд эзэн байгаа. Тийм учраас энэ зам хүчид үгээрээ дамжуулан бидний зүрх сэтгэлд эзэн гайхамшигтай эдгэрлийг чөлөөлөлтийг өгөх болно. Тавал ерөөлийн сувгаа гэсэн энэ үгээр дамжуулан эзний үг бүдээр хамтдаа хуваалцацгаая. А дэлхийн нэгэн улсад маш үзэгсэлнтэй жуулчид маш их очиж үздэг тийм хааны ордон байгаа. Тэгээ энэ юугаараа үзэгсэлнтэй вэ гэхээр энэ байгуулагдсан анх барьсан түүхэн их сонирн байгаа. Энийг анх барьж исэн хүн маань гадна талын тэр чигээрээ толиор шилэр хийнэ гэж ингэж төлөвлөсөн байгаа. Маш том том толь шилүүд орох байсан учраас энийг усан онгоцоор зөөж ирж байхдаа энэ маань ихэнх нь хагарсан байсан. Буруу зөөснөөсө болоод. Тэгээ яасан бэ гэхээр энийг хараад даамал маань ингэж хэлсэн байгаа. Энийг бүгдийг нь хаяа, энэ хэрэггүй гэсэн байна. Харин энийг барилгыг барьж исэн хүн маань хэлсэн байгаа. Үгүй ээ, нёгийг ч хаях хэрэггүй гэж. Тэгээ энэ хагараад жижигэн жижигэн үрдсэн болсон, ян зүр болсон байгаа энэ хагарцсан, бутарцсан толийг энэ шилийг бүгднгийн үртэлс гэсэндээ энэ хан дээр бүгднгийн нааж хийснээрээ маш гайхамшигтай үзэгсэлнтэй нарны гэрэл гайхамшигтай олон янзын үнгийг ялгаруулснараа тэр мэнд дэлхийд алдартай одоо олон улсын олон хүмүүс түүнийг үзэж очиж сонирхдаг ийм гайхалтай нэгэн барилга болж хувирсан баг. Тэгээ энүүгээр дамжуулаад би та бүхэнтэй юу хуваалцах гэж байна гэхээр таны амьдрал яг хагараад, утраад хэрэггүй болцсон юм шиг, хагарчихсан тол шиг, хагарчихсан шил шиг
эмтэрсэн, бутарсан, хагарсан, унсан, дахиж босч ирэх хүч чадалгүй болчихсон байгаа бол Бурхан таныг гайхамшигтай бүтээл болгон өөрчилж өгдөө юма гэдгийг өнөөдөр энэ үгнээс хуалцах хүсэж байна. Тэм учраас таны амьдрал хагарсан байноу, бутарсан байноу, зовсон байноу, шансан байноу гэдгээр та би унсан хүн, би гутарсан хүн, магадгүй би ятуу хүн. Би асуудалтай хүн. Би маш их өвчтэй хүн. Миний амьдралд олон асуудал байна. Миний сэтгэлийг та ойлгохгүй байх гэж хэлж байгаа бол яг одоо энэ зам хүчит эзэн бурхны үг өгөгдөж байхад таны хагарсан бутарсан зүрх сэтгэлийг гайхамшигтай ялалт болгож хувиргана гэдэгт итгээсэй гэж хүсэж байна. Яагаад? Яагаад гэхээр Есүс Христийн өмнө ирснээрээ шин амьдрал, шин ам өөрчлөлтийг авах болно. Өнөөдрийг бидний хуваалцаж байгаа үгэн Давид хааны тухай гарч байгаа. Давид хаан маань Адуламын агуу цухтан нуугдж байгаа. Тэрээр оргон цухтаж явж байгаа хүний амьдрал ямар байгааг та бүхэн бүгдээрээ мэднэ тийм ээ. Тэр байнгын хайц дотор амьдарч байгаа. Хизээ намайг ирээд саавулхан бариад алчих болов. Яах болов? Үүний дараа би хаана очиж хоноглох вэ? Байнгын айц дотор, байнгын төгшлөн дотор энэ агууд цухтан очоод байж байгаа. Тэгвэл Давидын хувьд хэдийгээр агуунаас агуу руу хээр талд, уул тал олон зүйлээр оргонд цухтаж амьдарч байгаа боловч түүнийг босгож байсан нэг зүйл түүний зүрх сэтгэл дотор байсан баг. Энэ бол мөнхийн эзний үг буюу мөнхийн эзэн түүнтэй хамт байсан учраас тэр энэ бүх зүйлийг ялан дийлж чадчихсан баг. Гэдэг өнөөдөр бидний хуваалцаж байгаа үгэн дээр маш сонин зүйл гарч ирж байгаа. Юу вэ гэхээр Адуламын агуу руу Давид зүгтэж очиход Давид дээр 400-аад хүн ирсэн гэж байгаа. Энэ ямар хүмүүс вэ гэхээр энэ хүмүүсийг онцолж хэлсэн байгаа. Зовсон, өрөнд орсон, сэтгэлээр унсан 400-аад хүн Давидыг хайж Адуламын агуу дээр Давидтай хамт байсан байна. Өөрөө маш хүнд хэцүү байдалд орцсон байж байгаа. Зүгээр нэг хүмүүс түн дээр ирээгүй. Зовсон гэдэг нь ямар утгыг илэрхийлж байгаа вэ? Амьдралаасаа түүртээд, ядраад, гансраад, сэтгэлээр унаад, шантраад ингээд ирсэн баг. Өрөнд орсон гэвэл ямар хүмүүс вэ? Энэ санхүүгийн хувьд гачаалд орсон хүмүүс баг. Өшөө чаашигаа элбэг хангалуун байх үд хаалганд хаагдсан, өрөнд баригдсан ийм хүмүүс байсан баг. Бас нэгэн хүмүүс нь юу вэ? Сэтгэлээр унсан гэж. Зүрх сэтгэл санааны хувьд шалдаа буутлаа унтсан ийм хүмүүс байна.